За сайн байцгаана үзэгчдээ. Тэгээд хайрын хүч нэвтрүүлэг маань та бүгдэд хүрэхэд бэлэн болсон байна. Тэгээд бид нэр хайрын хүч нэвтрүүлгээр залуучуудынхаа сайхан дуурсамж түүхүүдээр аж аргалтай тэр мөчүүдээр аялдаг билээ. За өнөөдрийн нэвтрүүлэг маань хайрын өдрөөр та бүгдэд хүрч байгаа. Тийм учраас өнөөдрийн нэвтрүүлэг үнэхээр сайхан явагдана гэж итгэж байна. Ингээд нийт телевизээ үзэж байгаа үзэгчдээ, хосуудаа, гэр бүлүүддээ гигэн хайрын баярын мэндийг хүргэе. Тэгээд өнөөдөр мэдээж хүн болгонд хайртай хүмүүсээ баярлуулах гад яараа зүрхэн хэлбэртэй шоколад бэлдээд өчигдөр орой их завгүй өнгөрөөсөн гэж бодож байна. Тэгээд хайрын хүч нэвтрүүлэг маань 7 хоног бүр одоо гэр бүлийн хамтын үн цэнтэй амьдралаа бүтээж аваа 2 хосыг урьж оролцуулдаг байгаа. Тэгээд хамтдаа гэр бүлийн сайхан нандин дурсамжуудыг ярилцдаг. Мөн нэвтрүүлгийн 2 дугаар хэсэгт гэр бүлийн сайхан нандин харилцаануудын тухай хамтдаа бас үзэл бодлоо солилцдог байгаа шүү. За ингээд өнөөдрийнхөө оролцогч нарыг танилцуулъя. Өнөөдрийн зочдоор өглөө болгон наран мандаж өнгөт оршин нэгэн хүн төрдөгч орхийн нэгнэн хараар дутаж үчиг осын нэгэн харна өчигдрийн бороо зүрхэн дээр зүсэрдэж өдөр дундын наран хурц эдэгч орон сэрүнд чи хараар дараад омог бардам зан чин ганцаарна чи ороо харин дундаа сургаж чам хэцүү амьдрал өдөрвэй өргөж босох хүчин бусдын хайр байдаг ёо орочи орчлон дээр тэдний хайрлаж амьдрнаа чи бол хүн хайрын хүч. За ингээд нэвтрүүлэгтээ эргэн тавтай морил өнөөдрийнхөө зочдыг тайзнаа урьж байна. За манайхад нараад ирсэн. За сайн байцгаана уу? Сайн байна уу? Гигэн хайрын баярын мэндийг хүргэе. За баярлалаа. Хоёрчсан баярын мэнд хүргэе. за юуны төрөнд тэгээд манай нэвтрүүлгийн урилгыг хүлээж авсанд бас баярлалаа. Тэгээд өнөөдөр бас сайхан баяр бас болж байгаа. Тэгээд хоёрдугаарт бас өнөөдрийн энэ сайхан баярын мэндийг та хоёртаас хүргэе. Баярлалаа. Гигэн хайрын баярын мэнд. Баярын мэнд. Бүгдийн баярын мэнд. Мэдээж яг өнөөдрийг бол хосууд маань их онцгой тэмдэглэдэг байх. За жилийн Валентины өдрийн онцгой түүх дурсамжаасаа өнөөдрийнхээ бас ярилцахыг эхлүүл илүү гоё явах гэж бодож байна. Ааха. Ер нь бол манай нөхөрч аягүй романтик штэ. Би ч ер нь тийм тал дээр аягүй жоохон мараахан. Тэгээд битэр ч бас хөрхөн тэмдэглэнэ бас боломжаараа тий. Одоо битэр ч үерхэд шүү. Суугаад гэг. Хэдэн жил болчихоо? 15 6 жил болсон байна. Тэгээд энэ хугацаанд мэдээж бас боломжаараа баяраа тэмдэглэн. Тэгээд би ч өөр урлагийн болохоор аягүй цав багтай. Тэгээд тоглолт моголтоор явчдаг. Тэгэл хаяа нэг орой эрэнгүүт нэг хоол идэл тий. Тэгэл манай нэг бэлэг өгнө. Хамгийн сүүлд нэг өгсөн бэлэг байдаг шүү дээ. Би чамд өгдөг ямар бэлэг байлаа. Зөндөө бэлэг өгдөг чад. За завгүй учраас дандаа оройгоор ирнэ. Яг энэ 2 сарын 14 гэдэг мэдээж тоглолттой өдөр байдаг. Хосоод зориулсан. Тийм хосоод зориулсан тоглолттой байдаг. Орой ирнэ ирэх цаг нь 10 11 гэж ирнэ. Эрэхт мэдээж нөгөө энэ баярын утга учир бас нөгөө шоколад. Шоколад ингээ билээл. Нөгөө гоё юм уу? Хамгийн их нөгөө дурсгалтай юм нь битэр нэг оюутны байранд амьдарч байсан байхгүй. Тэгээд ахны дурсамж. тий, оюутны байранд амьдарч чад манай битэр чи ирэхэд нэг удааг байсан манай 2 жил мэл болж байсан баха. Нэг жил болж байгаад нэг юм нэг зүрхэн юм бидэн I love you гэдэг дуурдаг хөөрхөн. Тийм уцны гүшээ гинжсэн шүү дээ. Гинжсэн. Тийм. Тэгж хоёулаа хоорондоо салгас зүгээд хаанаас авчлаа энэ дэрийг. Цэцэг хүмүүс л авчихсан баг. анх яаж танилцчихсан бэ? Анх оюутны байранд. Оюутны байранд яг дөнгөж орж ирээд манай онц нь бас манай тасагт байсан манай найз юм маань ихч хуурайгч. Тэгээд манай тасагт анх удаа орж ирсэн байгаа. Би бол тэрийг мэдээж анх нөгөө манай ихч ирж байна гэж бид нар чинь бас нөгөө ихч нь ирж байгаа ч бас өөрөө туслаагаа цэвэрлээ. Бас хоолнд хийгээ бэлдээ тавьсан тий. Тэгээд яг оюутны байранд өрөөндөө бас орж ирсэн. Тэгээд тэрнээс ч манай хүн намайг харсан юм шүү. Тэгээд нөгөө нэг юу эн чинь эдгээр чинь нэг дөрөв курс би чинь 2 дахь курс шүү дээ. Их чинь нөгөө Эрдэнэт таахны бандар эгээ гэж намайг дуудана би тэгэл амар оо сайн байцгаана. Тэр үед чинь бас курс одоо байла. Тэгэл орсон чил нэг хөөрхөн хэдэн бандар ээжсэн. Тэгэл ингээ харсан чи манай хүний инээд амар хөөрхөн
Тэр үед юм бомбоос юм хөрх инээдтэй би бүр гэж тэр үед харчаад өнгөрсөн чинь энэ үчи наваг игээ гэж тэнэгтнэ. Игэрчсэн сэтгэхөө. Тэгээд их чимхчээ гэж тэгжсэн. Тэгээд тэр үед нь танилцаад би гэж тэгээд гараад явж исэн. Тэгэл байнга л уулзж байгаа юм чи ерөөсөн оюутнууд болохоор чинь байнга л уулзаал ингээл явдаг гэсэн. Тэгэхээр одоо миний ойлгосноор ганц фильмийн инээмсэглэлд нь айгүй отгоос юм биш үү? Тэгвэл ганц фильм маань отгоогийн үед юу юунд нь осон бэ? Хамгийн таалагдсан зүйл нь анх мэдрэмжээ уулзаач. Нүд үү? Би чи хүний нөгөө нүд ер нь мэдээж нөгөө хүний нүдтэй харж нүдийг харж харилцдаг тийм. Гэтэ энэ хүний нүдийг би хараад би тэгэл яг тухайн үед бол ямар гоё нүдэ гэж бодгоноос илүүгээр тэндээ татагтаад байсан байгаа. Тэгээд яг мэдгүй нэг өдөр би яг ээжтэй хэлсэн байгаа. Ээж би яг ийм нүдтэй эмэгтэй хүн харж байгаагүй. Үнэхээр гоё нүдтэй гэд тэгж ярьсан. Манай ихч гэдгсэн. Ихч тарилцсан. Тойд өвтөж үерхэг байсан дөнгөж эхэлжсэн. Явцын донд яаж дорлоо? Одоо харилцаа хийн атах вэ? Жишээ наас санаачлагыг гартаа атгсан хэм бэ? Одоо би юм уу да? Би юм уу да гэд. Би ягаад их тэнгээ. Ихчгээд ингээд нөгөө юу ачна. Ихчгээд өөрөө ингээд жоо ингээд бас халдаж чадахгүй. Тэгээд би нөгөө бас нөгөө өөрийн нөгөө юугаа илэрхийлж бас зүрх зэрэг муутай байсан шүү одоо. Тэгээ мэдээж нэг удаа надад хандтай юм уу эсвэл надад ингээд мэдрүүлсэн баг. Тэрнээс хойш тэгээ би ингээд хойс нэгсэн байгаа. Тэгээ одоо манай найз дэлж чи игээ гэж гүйж аваад аваа суучих юм да гэдэг. Тэр ханд их ингэсэн юм хаанд ингэсэн юм гэдэг байна. Энэ маань та сайн байлаа. Энэ маань өдөөс намаагаа сайн гэж мэдэхгүй нөгөө найз охин мохноо ярьж байна. Нэг өдөр игээ ороод ирээчээ гэж туудлаа. Өрөөнд нь орсон чинь ингээд уйлаад надад чинь манай найз охин ээж нь ойлгохгүй байна гэл ойлгохгүй тэгээ би дотроо би айгүй мохо байлаа. Айгүй мохо. Тийм үү байхгүй миний дуудаад тэгээ залуу байна. Тэгээд одоо тэгээ заавал ингэх шаардлага байна гэдэг айгүй муухай. Тэгээд гэсэн чинь үгүй ихчээ би хайртай мэртэй гэх юм. Гэдэг айгүй муухай. Тэргүй үед өөрөө бас жоохон гайгүй болсон байгаа шүү дээ. Нүд чинь тэгээ надад дурлаа ярихаар дурлалыг нь айгүй юу хийж байгаа. Айгүй муухай байлэр тэгж иржсэн. Тэгж жагаад айгүй энэ айгүй их хөөрхөө. Тэгж жаад тэгээд нэг чи жоохон ууцсан л байсан. Жоон гас татцсан юмсан дээр. Тэгж жаад найз охин надад ярихаар би стемэд байхгүй. Цаавал Монголын охтод модонд авирсан биш. Байхгүй юу? Астаа. Тэгэн ч зүрх сэтгэлээ нэгээд байгаа шүү дээ. Тэгээд айгүй тэгээд энэ мэн ингэж жагаад унтахаар би дотроо бас мэдэхгүй байна да. Намаа гэлгээд гараа явж иж байлаа. Тэгж жагаад нэг ийдсэн чинь тэгээд энэ би эндээ хант өгд юм а гараад гар салхилах уу хайраа гарах уу гэл гар салхи хайраач шилтэй гарах уу сэлмэ мэдээ гарал та их чинь хамт гарах уу марах уу гэдэг энэ хамт гарна тэгээд хоёулаа хамт мод ингэ сууж дараад байна гэдэг амар тэнэг ойлгохгүй тиймэрхүү ингэж тэгээд болох ч юм шиг болохгүй ч юм шиг ингэж ирээд амар тэнэг ингэж ирж ирсэн шүү дээ. Яг одоо нэгдэл төрхийн уртлын юунд байдаг шүү. Одоо саад нь урталт нь авчихсан нөгөө хөшөө байдаг шүү дээ. Их хөр хоёрын яг тэр чинь нөгөө зүүн талтай байсан. Арслантайг өөр талтай. Яг тэнцээ би тэрний дор ингэ сууж байгаа ш. Тэгээд би өөрөө яктай явж байгаа. Тэгээд манай дараад ингэж байгаа байхгүй. Тэгэхээр би ингэж яка талаа өмсүүлэхээ мэдхгүй тэгээд ингэ зааж явах ингэчигээд ингэ араар ингэ гарааж хөдлөж чадахгүй ингэ тэмдээ сандраад гацсан ингэ жоо эвгүй хөдлөгчөөр ингэ эвгүй сэтгэл төрүүлчихээ тэгээд ингэ нөгөө жоохон зүрх зориггүй байсан юм шиг одоо. Тэгэж анх битэр чинь бас ойлголцож байж билээ. За ингээм амьдралаа эхлүүлээд одоо хэдэн жил болсон баг лээ? 16 жил нь гарч ирсэн. За хэдэн хүүхдийн аав ээж болсон байна одоо энэ 16 жилийн хугацаанд? 3 хүүхэд. Нэг хүү 2 охины аав ээж боллоо. Нэрээ бас гэр бүлд нь халуун баяр хүргэе. Тэгээ оны өмнөхөн бас босоод маань гэр бүлүүд маань охинтой болсон. Тэгээ бүл нэмсэн. Удахгүй алдар тхийн одон руу бас ойрцсон байна. Аав нь үстэй 3 хүүхдээ бол тэгэл одоо авах хэрэгтэй гэдэг юм байлаа шүү дээ. Ер нь бол яг зөвхөн хүмүүс тэгдэж шүү дээ. 3 хүүхдээ бол нэг тэнэг гэр бүл гэж ярьдаг тийм. Одоо тэнэг гэр бүл болчиход байна л та гэхгүй. Яг нэг эмэгтэй хүн чи яг нэг төрөх яг тэр үедээ бол айгүй хэцүү байт юм лээ. Сая ч гэсэн битээр яг нэг сүүлийн хүүхдээ гаргахад битээр бас нэлээ хүн замыг туулсан. Тэгж явахдаа битээр дөрөвдгийн тухай ерөөсөө яриа байхгүй шүү дээ. Тогсон л та. Яг одоо хүүхэд ингээд яг ингээ гой хөөрхөн болоод ирсэн чинь дөрвийн тухай яриа үүсч эхэлж байгаа байхгүй. Тэгээ хүүхдүүд болохоор манай хоёр хүүхд болохоор дахиад дүүхээр үгүй ээж би өвдөн шүү дээ. Та юу яриад манай хүү бүр уурлаад байгаа юм чинь. Үгүй тийм байхгүй шүү. Дүүгийн талаар байхгүй шүү. Таны би өвдөн гэдэг юм чинь. Дад би нэг бас энэ жирэмслэлтэр жоохон хүнд байсан. Тэгээд айгуу би өвдсөн байхгүй. Тэгээд тэгсэн чинь нөгөө нэг би төрхөө нөгөө эмнэлэг рүү явж исэн чинь манай хүү бүр амар тий. Тэр шөнө унтаагүй гэж байгаа байхгүй. Манай хүү чи одоо 9 настай мөртлөө амар эмзэг. Тэгээд би таныг яана би ээж таныг хүчих байх гэд би амар айсан. Ингээд айгүй амар тий. Тэгээд нөгөө
Одоо нөгөө нэг энэ тэнд ч одоо сошиал моншлоор хүмүүс ч одоо янз янз ингээл сэтгэлдээ билүү зарч ингээл төрхийн өндөрлөөс инглээ ч юм уу янз янз тийм л юм үдсэн юм шиг аамал да. Тэгээд тэгж айжсэн. Тэгээд одоо бодоодсэн чи айгүй хөөрхөн тэг хүүхдүүд бас тийм амар сүрхий юмдаг тий. Миний төлөө бас амар айгүй анхаарсан байгаа байхгүй юм. Тэгээ би юу гэж тийм байж тийм бэ чинь өстой тийм байхгүй шүү гэсэн чинь хөөрхөн тэгчихсэн. Тэгээ хүүхдийн сэтгэл зүгээс илүү нөхрийн санаа зовлт халамж илүү чухал байсан байх л да. Тэлгүй явахдаа би ч угаасаа ер нь л амар ааштай штэ ер нь бол ингээ харахад нэг гайгүй чим шиг мөртлөө хошуурлан жижигчүүн гэрэл заавал энийгээ л гэртээ мөнхийн юм байна гэж юу ахтай тий. Мэдээж ааштай уурлна тийм аавна шүний тэдэн цагт хүртэл би тийм идмээр ингээл манай унга босоол явдаг. Тийм манай найзууд хүртэл манай нөхрийг айгу үнэлдэг байхгүй. Ер нь бол ингэмээр нь тиймээр гэдэг миний бүх хүслийг биелүүлдэг. Би одоо яг тийш очимоор ингээд ажиллаа зохицуулаад ирдэг. Тийм. Тэгээ та яаж нөхрийгөө ийм болгосон юм бэ гэдэг би болгоод ах юу ахвтаа энэ угаасаа өөрөө нэг уг хувь хүнийх нь өөрийнх нь мөн чанар тий. Тийм учраас тэгээд ямар ч үедл миний дандаа л бүхэл юмыг яадаг. Тэгээд айгүй халамжтай учраас дээрээс нь намайг айгүй сайн ойлгодог. Учраас би одоо эдийн бас урлагаараа ажиллаж байна. Ер нь бол урлагийн эмэгтэйчүүд хань сайтай байж ижил ер нь ажиллаа цаашаа хийдэг штэ. Тэрнээс бол нэг бол тэгэл ойлгохгүй. Одоо яаж ч чадсан ингээд бүх баяраар гэртээ байхгүй. Тэгэл хүүхдэд төрүүлэл удаачгүй ажилдаа орчдөг. Дээрээс нь тэгэл өдөр шөнөгөө бэлтгэл сургуул гээл битэр чин амьдралынхаа бараг л шүнэл хам бараг хамт ундж чинь үгүй бараг тийм үед битэрийн амьдралд маш олон байсан. Одоо 15 он хүртэл тий 2003 оноос хойш 15 он хүртэл би бол бараг гэртээ тогтдоггүйсэн тийм л амьдрал манай нөхөр өөрөө хүүхдийн мэн хараад ингээл байжсэн. Тэгэхээр яг тодорхой хэмжээгээр энэ бол ханы амьд чухал нөлөөлөл байсан юм болоо гэж бодож байна. Тэгээд бас нэг тийм үг байдаг шүү дээ. Хүний хань гэдэг амьдралын 90% сайн амьдралын 90%-ийг нь авч явдаг гэдэг шиг. Тэгээд сайнтай л учирсан юм болоо. Эмэгтэй хүн ч одоо хань сайтай байна гэдэг чинь хамгийн чухал юм уу да? Маш чухал. Одоо ингээд залуу осууд бол эхний 6 сар бол гаднах төрхөөр амьдардаг гэж. Харин сүүлийн хугацаанд бол дотоод зүрх сэтгэлтэй амьдардаг гэж ярьдаг тийм. Тэгэхээр та хоёроос би юу асуух гэдэг нь тэгэхээр за ганц алмын нэмсгэлд татагдчихсэн юм байна. Нотоогийн нүдэнд нь татагдчихсэн байна. Тэгвэл дотоод гоо үзмж нь яг юунд таалагдчихсэн бэ? Би нөхөө. Манай бол ер нь бол бүх хүмүүс л хэлэх бах та найз нөхд нь. Айгүй хүчтэй. Хүчтэй зүйл маш хүчтэй дайчин. Тийм дайчин чанар байдаг. Тэр бол энэ бол зарим үед яг эр хүн чинь цаанаасаа өөрөө тийм байх хэвээр тий. Байглаасаа тэгээд тэгж явах өөртөө хүч авдаг тий. Харин манай хүн болохоор тэрнээс илүү давсан хүч яваад тий. Яг анх ингээд бид хоёр ирж чах зарим үедээ тэр над бас хэцүү байх үе байсан. Яг нөгөө яг энэ амьдралыг хийн авч яваад байгаа юм бэ тий. Яг нөгөө хүчтэй тал нь хаана байгаад байгаа юм бэ гэдэг. Тийм цаг үе бол мэдээж байсан. Гэхдээ цаг хугацааны турш энэ чинь байглаасаа эмэгтэй хүн нөхөр яг ингээд гэр бүл байранд ингээд очдог. Тэгээ тэр хугацааг харин давж чадахгүй байвал гэр бүл салт юм уу та гэж байгаас анзаарсан. Нэгэн тал хамдраад амьдрал босгоё гэж явал мэдээж хин зүтгэж байх хэвээр тий. Тэр цаг үеийг л тэр даваад гарцсан учраас одоо ингээд би биндээ одоо ингээд бүр ингээд уусаадах шиг байна. Тэгээ манай Батхагийн тэгвэл гол хүчтэй, зоригтой, тэмүүлтэй зан чанар таалагдсан юм шүү дээ. Одоо нөхрийнхээ сайхан дотоод тэр мөн чанарыг нэг хуваалцаач. Тэгээ манай хүн нөгөө ямар нэг юм санал хэлэхэд шууд амар дэмждэг. Тэр чинь бас амар чухал. Би чи ингээл гинт байж байгаа. Хараа их тгий гэлэнгүүт тэгэл та. Тэгэд амар дэмждэг. Яг тэгвэл хэрвээ би нэг санаа ч юм уу хоёлаа байраа томруулын хамаагүй орой зээл аваад ч хамаагүй ингээд ингээ гэл битээр ингээл ингэнгүүт манай хүн чинь юу яанаад байгаа юм бэ зээл мэлт хэцүү шттэ гэл. Үгүй хараа болно хоёлаа ингээл битэр ч хамгийн их гоё хамгийн анхны бизнес чинь айгүй өрхөн цагаан ажиллажсэн гоё байрлаа. Ахны бизнес. Хасаа 150 мянган төгрөг гүйж зээлж аваад тэгээд тэрүүгээр цагаан утсан Монголын цахилгаан холбооноор очиж авч байгаа. Тэгээд битээр нөгөө оюутнууд учраас хичээлтэй байгаа үедээ тэрийг хэн байруулах вэ гэж жагаад нөгөө сургуулийнхаа үйлчлэгчийн нөхөрт санал тавьж байгаа. Та ингээд байраад гадуур ингээд яаж цалингаас тэдний өрөөнд даавараа минутаасаа гэд тэгээ явжсэн те. Тэгэл нөгөө юу яагаад нөгөө хөөхөө хаалга тогшоо нөгөө цэвэрлэгчийн нөхөр маань ерөөдөө гिचээд орж тоохгүй штэ. Отгоотой уулзъя да. Отгоотой уулзъя гэд манайхаа нөгөө багшаа
Энэ нөгөө юу яах чинь захирал нь нөгөө энэ мөнгө өгөх чинь цалингаа орлогоо өгөх гээд ирж ингээл тэнгуут нөгөө чинь нөгөө нэг ах мэ надад орлогоо гэдэг өдөр өдөрт орлогоо гэдэг би гэл гадаа 100 хэдэн өдөр тоо сап аваад амар тэгдэгсэн. Тэгээд айгу багш могш байна гэж өөр тэр тоохгүй нөгөө хичээл бид нар ингээл тойроо сууж хад урлагийныг ингээл зүгээр л хичээл орж ингэж ойлгоод зүгээр юм яриа сууж гэж боддөг юм шиг. Отгоо Наш мөнгө ав. Айгу аим. Тэгээд би чинь гараад айгу баяа ийсэн. Тэгээд мөнгө авчихсан. Тэгээд хамгийн анх битэр чинь яг тэгж эхлээл битэр бизнес их гоё. Тэгээд битэр чинь бас 5 жил оюутны байранд амьдрал 6 дахь жилдээ бас төрөөсний байранд амьдрал. Ер нь бүхэл залуу улсуудын 0-оос эхлэн гэдэг шиг те. Бүхэл амьдралыг битэр туулж үзсэн. Та хоёр магадгүй зүгээр би нэгэ юу гэж дууддаг вэ? Айгу сонирхолтой байдаг л да. Чинь одоо хүмүүсийн гар утсан дээр биенийхээ нэрийг хадгалсан хэлбэрүүд нь айгу гоё тийм мэдрэмжүүдийг биендээ төрүүлдэг л дээ. Шин та хоёр гар утсан дээр би нэг юу гэж хадгалсан байдгүй. My love. My love. За. Би л хааны. Хааны. Заримдаа хоёлаа нөгөө уралж мурал дуудахмаараа ганц сэлмэн энтер гэж бүтэн нэрээр иргэний өмнөхнийх нь нэрээр нь дуудана штэ. Тэгээд заримдаа тоглоом болох шоу бацар үрийн бага охин гэж дуудана. Наад тийм штэ. Ерөнхий ихэнхдээ бол отгоно гэж дуудсан. Эсвэл ихэнхдээ хайраалгаад өвчтэй. Отгоно гэд би чинь багын нэр ихгүй юу? Намайг ч хүмүүсхэн болон багтаа ер нь отгоно гэж дууддаг. Тэгээд одоо л отгоо олчиход халахс шиг. Гэр бүлийн айгуу тийм гоё нандин дурсамжууд их байдаг штэ. Тэгэл ингээд нэг эргээд нэг ботхоор ингээд хамгийн дөрөнд ингээд толгоонд ингээд зурсыгээд ороод ирдэг ч юм уу. Гэр бүлийнхаа тийм гоё дурсамжуудаас бидэнтэй хаваалцаач. Ер нь битээрээс нөгөө хүүхдүүдтэй ч юм уу ингээд их дурсамжийг үлдэхийг айгуу боддог. Одоо бодоодсэн чинь ажил төрөл гэж явсараад үр хүүхдтэй цаг зарцуулах миний хувьд амар бага байсан байгаа байхгүй юу. Эргээд бодоход одоо манай хүүхд 9 настай 5 жилийн дараа манай хүүхд 14 настай болоод биднээс ингээл дугаа ураагаал өрөөндөө ороод яг тийм байдал үүсгэж байгаа байхгүй. Тэгэхээр бид хоёр одоо бодсон. Одоо бид нэр цагт аялаж хүүхдүүдтэйг өдөрж ингээм хамт унжиж хүүхдүүдтэйгээ юм ярьж тэр цаг завыг өнгөрөх хэрэгтэй юм байна. Тэр хүүхдийн байгаа тэр хүүхэд насны дээр үлдээхгүй бол тэгэл сургууль төгсөөл явчихна те. Тэрнээс цааш өөрөө амьдрал зохиоод тэгэл хэрхэн өөр амьдралаа цоо явчихна. Тэгээд ийш ав дээр хийж үнсүүлэх нь ховор болчихно. Үгээ хэлэх нь ховор болчихно те. Одоо яг би тань тайртай гэж хэлж байгаа дэр хэлүүлмээр байх шиг. Тэг гүүж ирс твэрдэг дээр нь твэрүүлмээр юм шиг те. Твэрүүлж бид нар банк одоо үнс тврээрээ ийш тайртай хэлээрээ гэж дандаа тэгж хэлүүлдэг. Тэгэхгүй болохоо зэрэг юу н багсаа алга байхгүй. Хуучин ингээл гэрдээ ороод ирэнгүүт би чигдээхгүйдэг байсан чинь одоо томат оо ээж. Бараг те тэгж эхэлж байгаа байхгүй. Тэгэхээр чинь энэ чинь бас яг тэр бас нэг гэр бүлийн тэр нандаа харилцааг авч үлдэн тэр нэг гэр бүлийн тэр нэг үн цэнтэй зүйлээ ингэж барьж үлдэн гэдэг бас ээж аваас тэр гэр бүлд байгаа бүхэн бүрээс тийм хүч хөдөлмөр шаарддаг тийм зүйл хүмүүс бид бас түрүүнийг яриа суужсэн. Ажилд орох гэж айгүй ингээл өөрийгөө бэлддэг их сургуульд орох гээд бэлддэг хэрнээ яагаад ээж аав болох гэж өөрсдөө бэлддэг юм бол энэ бол одоо хүний амьдралын хамгийн чухал зүйл гэд би тэгээд бас түрүү ярьжсэн. Танаа гэр бүлийн тэр нэг гол үн цэн одоо гэр бүлтэй баримталдаг тийм зарчим тийм зүйлээсээ бидэнтэй бас хаваалцаач. Яг нөгөө бичээ тавьсан ч юм уу тий хоорондоо ялцаа за яг ийм шүү гэсэн тохирсон зүйл яг үүнд бол байхгүй. Гэхдээ тэр бол яаж нэхэр ээж аавын хандлага бидний хандлага хүүхдэд хандж байгаа хандлагаас хүүхдэд маань өвлөгдөх байх. Харин саяхан манай хүү харин гэрт дүрм тогтооноо гэсэн. За ямар дүрм тогтоох вэ гэсэн чинь юу гэж эхэллээ. Тий аав тамхи татахгүй гэдгээс эхэлсэн. Би гэртээ тамхи татдаг л да. Гэхдээ аав тамхи татахгүй шүү гэж эхэлсэн байхгүй. Тэгээд дараагаар нь за юу өөрийнхөө юм бол битээр айгүй миний хүү өөрөө чи дөрмөө тогтоо гэсэн байхгүй чинь хүүхд гэсэн чинь амар ингэж ингээ амар баяртай өөрөө өөрийнхөө төлөвлөлийг авчлаа ш тэр хүн гартаа. Тэр хөдлийг авангуудаа өөрөө ингээ тэгээд доктортой нэг удаа хоолнд орно бүгд сууж ширээн дээрээ сууж хоолоо идэх. Манай хөл яг тэрийг бас их хатуу баримталдаг байхгүй. Хоол олонгууд нөө зургтрийнхаа урдталд очих хоол идэх гэдэг байхгүй. Хизээш тэхгүй гээд одоо шууд хоол идэхэд бид нар шууд зургтаа унтраагаал нөө халуун бүлээрээ ширээ тойрч сууж хоол идэж уцаарлахгүй. Тэгээд яг ингэ сууж хоол идэх гэдэг чинь бас эн чинь амар хамгийн том чухал юм байхгүй юу. Яг тэрэн дээр манай бүр ач холбогдол амар өгдөг. За хайрын хүч нэвтрүүлгийн маань урилгыг хүлээж авсан та хоёртаа маш их баярлалаа. Тэгээд та хоёрын маань энэ сайхан түүхүүдээр аялсандаа маш их баяртай. Тэгээ өнөөдрийн хайрын баярын өдрийг маш их дурсамжтай сайхан гоё өнгөрүүлээрэй гэдгийг та хоёртаа хүсэж байна.
Баярлалаа. Мэдээж хайрын хүч нэвтрүүлэг маань нийгэмдээ бас үлгэр дуурайл болж байгаа гоё хосуудыг урьж оролцуулаад гэр бүлийн үнцнийг залуучуудад ойлгох. Яг түрүү жүжигч Отгогийн стар те бүх юм тгээс ихсэн те. Энэ амьдралыг үдий зэрэгтэй авч явж байгаа энэ сайхан гэр бүлийнхаа түүхээр бас аялсан да маш таатай байна. Тэгээ бидний ярилцлага бас дуусахаараа болоог байгаа. Би дараагийн хосуудтайгаа бас хамтдаа хайрын дурсамжаар аялсны дараа бүгдээрээ хамтдаа гэр бүлийн үнцэн тэр нандин харилцаанууд эхнэр нөхөр бие биенээ яаж хөндлөж яаж ойлгож яаж энэ амьдралыг давж туулах хэрэгтэй гэдэг гэсэн сайхан сэдвүүрээр бас үргэлжлүүлээд ярих болно. Ингээд хайрын хүч нэвтрүүлгийн маань өнөөдрийн одоо 2 дахь хосуудыг та бүхэндээ танилцуулж байгаа юм байгаа бол. Нэвтрүүлэгтээ хамтран ажиллагч Брэнд Медиа. Өглөө болгон наран мандаж өнгөт оршин нэгэн хүн төрдөгч орхийн нэгэн хараар дутаж өчийн осын нэгэн харна өчигдрийн бороо зүрхэн дээр зүсэрдэгч өдөр дундын наран хурц эдэгч орон сэрүнд чи хараар дараас омог бардам зан чин ганцаарна чи ороо хайрын дундаас ургаш чанх хэцүү амьдрал өдөрвэй өргөж босох хүчин бусдын хайр байдаг яа орочи орчлон дээр тэднийг хайрлаж амьдрнаа чи бол хүн хайрын хүч. Нэвтрүүлэгтээ эргэн тавтай морил үзэгчтэй дөнгөж сая танилцуулаас өнөөдрийн дараагийн хосууд хэн болохыг үзэгчд байна мэдсэн байх. Ингээд тайзнаа дуучин Бики, Мисс Топ модель Бадам Гэрдигээ урьж байна. Зя, сэтэгээ урьж байна. Сайн байна уу? За сайн байцгаана уу? Сайхан шинэлцгээс нөө. Сайхан шинэлсэн үү? За тэгээд юуны төрөнд өнөөдөр бас гигийн хайрын баярын мэнд. Мэндийг та хоёртаас хүргэе. За баярлалаа. Бас баярын мэнд хүргэе. Гэсэн баярын мэнд хүргэе. Мэдээж ийм чухал өдөр бас цаг зав гаргаад цагаан хайрын түүхээр бас манай үзэгчдийг аялуулахаар хүрэлцэн ирсэнд маш их баярлалаа. Өрсөнд баярлалаа. Баярлалаа. Одоо манай нэвтрүүлгийн гол бас нэг зорилго байдаг. Тэр нь юу гэхээр хосуудынхаа түүхүүдээр аялуулдаг. Энэ түүхүүдээр аялуулж байгаа гол зорилго нь юу гэхээр олон залуу гэр бүлүүдэд бас урам зориг, хүчийг өгөх зорилгоор түүхүүдээр аялд юм л да. Тэгэхээр та хоёрын түүхийг анх яаж эхэлсэн бэ? Хэдэн он танилцсан? Хамгийн анх бол бид нэг зураг авалтан дээр хамт одоо нэг сурчлагын гэх юм уу та тий. Тухай гоёогийн сурчлагын зураг авалтан дээр хамгийн анх ороод тэгээ нэг өглөө 8 цагаас оройны 12 1 цаг хүртэл ч үлээ. Өдөржингөө нэг газар байрлаад ингээд олон хүмүүс зөндөө байгалдаа таньж шүү. Гэтэ ингээд байрлал хамгийн анхны одоо нөгөө нэг харж байсан учрал нь бол тэнд байгаа. Гэрлээд 7 дахь жилдээ тэр хамтдаа ингээд гэр бүлээ зохиогоо явж байна да. Тэр дуу уран бүтээл хосуудыг учруулсан байна. Тэгсэн. Тэгээ тэр дуу чинь бас их сонио юм агуулган ч гэсэн бас айгүй тийм одоо нэг болсон бодит үйл явдал ч юм шиг. Өөрсдийнхөө тухай зөвхөнсөн юм шиг нэг юм сонирхолтой санагдаад байдیں۔ Одоо ингэ бодохоор айгүй. Одоо шинээр нь хилтэн дээр нь чамтай үр там байханд бол би ганцаардаж үзэх юм хайр гэж гардаг байхгүй. Тэгмээ тэр нь одоо ингээд нэг хэсэг хугацаанд ингээд нийлээд тэгээ хэсэг хугацаанд бас ингээд хосууч салдаг үе гэж бас байна шүү дээ. Тэр ч тийм юм туулж ирсэн. Өөрөөр хэлэх юм бол одоо нэгээ үнэхээр хайртай мó хайргүй мó те яг тэр зөв хүн маань мөн үү биш үү гэдэг нэг юм төрхөн зургийн одоо үргэлж явах хугацаанд шүү дээ. Гэрснээс хойш биш үү. Тэгээ үргэлж явах хугацаанд төр зүүр бол тэгж хооронд биенээсээ холдож үзчихсэн. Тэгэл хувьцааны ирэхээр их юм буцаал учрах хэвээр хүмүүс учирдаг гэдэг шиг л. Учир тэрнээс их сонь яг тэр хугацаанд бол шинэ яаж иж байгаа л өдөр болгон таарад байдаг. Тийм айгүй сонирн байдаг. Нэг Улаанбаатар ч одоо том олон хүн байгаа шүү дээ тийм. Арга хэмжээнд дээр таарна. Үсээс сул гал очин байж, арга хэмжээнд байж л байна юм үзэх гэж байж л байдаг. Тэг би дагаад байгаа мó? Манай хүн дагаад байгаа мó гэж мэдэхгүй. Нэг нь дагаадсэн юм шүү. Сонирхолтой санагдаад байдаг шүү дээ. Нэг уучрах хэвээр уучирдаг гэдэг шиг л болох хэвээр юм яг болохуулах гал хувь тавилан цагаанаас нь битээрийг ингээд мөргөлтөөлээд байсан болов гэж хардсан шүү дээ. Одоо айгүй бэлгшээдэг ер нь тэр үеүдэ бодохоор. Гоё юм те. Ер нь анх яг ингээд сэтгэлдээ ихэн одоо төрүүлж илчилсэн бай. Анхны одоо ингээд санаачтай гартаа аваад нэг нь жоохон гүдэн штэ араас нь. Яг хөө тэгэл одоо
байгалийнхаа жам ёсоор эрэгтэй хүн чинь тий. Хэвээр юм л болж байгаа шүү дээ. Болон тэгээд эр хүнийхээ хийх ёстой тэр зүйлээ л хийсэн. Тэгээд мэдээж бол эмэгтэй хүн гэдэг чинь байгалаас ихтэй чамин тансаг хүн шүү дээ тий. Тэр талаас нэг учиргүй эрэгтэй хүн гуйлгаал говшаалгүйгээд гэж байх уу. Ер нь бол тэгээд нөө сэтгэлээ нэгэнтлэг ойлголцсон хүмүүс чинь тэгэж нэг их бас нэг гуйлгаж гуйгаад ах юм байдгүй мэн гэж би бол ойлгоод байдаг. Дөрөө орныг тэгж айхтар одоо бүр тэ зам татвалтал гүйсээ болдоос байхгүй л дээ. Энэ хугацаанд хамтдаа маш олон үнцэнтэй зүйлийг бий болгож байгаа шүү дээ. Гэр бүл, гэр орон, үр хүүхэд гэл мэдээж үр хүүхэд бол хамгийн одоо чухал. Магадгүй яг тэр үр хүүхэдтэй болоод ээж болсон цагаас л яг амьдрал эхэлдэг гэдгсэн шүү дээ. Яг ээж болсноо анх яаж мэдсэн, за гэр бүлийнхаа хүнд яаж дуулгасан, гэр бүлийн хүн яаж хүлээж авсан. За тэр яг дурсамжийг сүхий. Тэр Мартин Валентин өнгөрөөд Мартин 8-ны үеэр Мартин 8-ны өдөр мэдсэн. Ойн тохиох ч юм байна. Өнөх өдөр ч үлээ. Ямар ч гэсэн нэг тийм хугацаа байсан. Тэгээд амралтанд бас хоёр хос найзтайгаа амралтанд амарч исэн. Тэгээд манай хоёр найз бас жимсэн болчихжээ гэд ингээд гой мэдээгээ дуулгангаа бит хоёр бас тэр баярыг хуваалцаад ингээд хамтдаа байж исэн. Тэгсэн чинь яагаад ч мэдэхгүй тэр өдөр ингээд нөгөө сэтгэл ингээд ийм догтлолтой байгаад исэн баггүй юу. Тэгээд ерөнхийдөө шалгаагээд тэгээд шалгаж үзсэн чинь 2 зураас тэгээд би чи ингээд бүр ингээд нэг сонирм амар ийм сонин шокнд орд юм билээ. Аз жаргалын шок гэх юм уу, нэг ийм амар тийм мэдрэмж би л яг тэр үеэс хойш юусаа аваагүй. Тэг ингээд яг би одоо их хүн болох гэж байна гэдэг тэр мэдрэмжийг ингээд харчаал тэгэл шууд хараа дуудаал тэгсэн чинь манай хүн бүр ингээд өөдөөс хараад шууд нүдэн ингээд нулимсаар дүгрээл бүр ингээд баярлаад тэгэл наваа тэрч чаваад ямар гоё юм бэ. Хоёулаа ингээд хүүхдээ алхнаас тэр ингээд амар баярлаад тэг ингээд нөө хоёр өөр хос найзтай хамт явсан бид нар ингээд дөрвөлээ баярлах шалтгаантай тэр өдөр ингээд бүтчихсэн. Тэрөөсөө тэр дурсамжийг мартдаггүй. Тэгээ айгүй гоё цаг хугацаа, айгүй гоё байдлаар бас тэр үйл явдал болсон юм шиг санагддаг шүү дээ. Тэр 2 зураас гарсан тэр тестийг одоо ч би хадгалдаг. Ягаад ч мэдгүй надад айгүй тийм гоё дурсгалтай санагддаг. Өмнөх өдөр нь манай хүн уул хадан зүгээр ингээд ямаа согоош ингээд өсөрдөгдөл яваад байсан чинь маргааш нөгөө мэдснийхаа дараа дэлхий цөмөрөх гэж байгаа. Манай хурц зөөлөлтөө чи ямар авирах хэрэг байгаа мó. Яах юм бэ? Яах юм хэрэггүй юм биш үү гэж намаа болгоомжлуулаад би ч гэсэн амар бие сигнал ингээд ер нь нэг юм айгүй сонин өөр мэдрэмж юм билээ л дээ. Амьдрал тохиож болох айгүй тийм аз жаргалтай шок гоё тийм мэдрэмж. Ер нь хүүхэд бол хамгийн том бүтээл. Тэр тусмаа MDO-гийн хамгийн том. Одоо эрэгтэй эмэгтэй хоёр хүн бол мэдээж ингээд ялангуяа эхнэр нөхөр хоёрын хувьд бол амьдралынхаа туршилт энийг бүтээдэг гэж би бол хувьд гэж ойлгодог байхгүй. Нэгнийхээ болохгүйг засч болж байгааг нь дэмжиж ингээд бүтээж байгаа шүү дээ. Одоо ганц үеэснээс шал өөр болчихж байгаа. Тэр хоёрын хамтын хамгийн том гайхамшигтай бүтээл нь тэр хүүхэд л хамгийн үнцэнтэй. Одоо нэгэнд хүүхэд ингээд бий болоо гараад ирсэн үед бол энэ жинхэнэ амьдрал. Яг жинхэнэ амьдрал өмнөх нь зөв үерхлийн тоглоом байхгүй чи ингээд нэгээ таньж мэдж байгаа, туршиж байгаа ч юм уу те ингээд янз бүр. Хүүхэд гараад ирсэн чинь чинь тоглоом хариуцлагатай их ухамсартай хандах хэвээр цаг мөч эхэлж байна гэж ойлгоо. Хүн бүтээж байгаа юм. Хүн бүтээнэ чи өөрөө л тэгэл ер нь хамгийн том тийм гайхалтай юм шүү дээ. Хүүгээ ирээдүйд ямар их хүн болоосаа гэж үздэг. За би бол ер нь нөгөө цаасан дээр их тод үлдэх мөртөө. Тийм хүчрхэг мундаг удирдагч лидер залуу гарч ирээсэ гэж дотроос шин сэтгэлээсээ хүсдэг. Тэгээ зөвхөн Монгол улсын хэмжээнд хязгаарлагдах биш. Одоо бол цаг үе маш өөр болж байгаа, өөрчлөгдөж байгаа. Бидний хүүхэд байх юм уу, манай ээж аавын үед гэдэг ч юм уу, өмнөх үед бас шал өөр болсон шүү дээ. Дэлхийн улам бүр хавтгай болж байгаа. Хавтгай гэдэг нь одоо нөгөө мэдээлэл даяарч байгаа энэ 90 үед бол хүн өөрөө хүсэх юм бол мөрөөдөж чадах юм бол хүссэн зүйлдээ хүрч чадна. Тэр чадна гэдэг итгэлийг өөртөө маш сайн суулгаж тийм ирээдүйдтэй тулахтай түшигтэй. Тэгээ улс их орныхоо болоод удам судрахаа нэрийг дэлхийд дахинд бас суурайт болсон юм сайхан залуу гарч ирээсэй гэдгээс бол чин сэтгэлээс ер нь орой болгон тэгж будахтаа ч юм уу бодож тэгээ дотроо их бясалгадаг. Яг тэр ээж аав нь мэдээж хүүхдтэй ер нь хамгийн том тий майн мэрэгсэн баг ингээд өрөөлөө өргөчтгөл гэж ойлгодог шүү дээ. Тэрийг одоо чинь хэр илэрхийлдэг вэ? Би очир утгын түүхийг ингээд уншижсэн чинь би яагаад Монгол улсын хамгийн анхны ерөнхийлөгч болсон гэж итгэдэг гэсэн чинь миний ээжийн ерөөл юм аа гэж.
Тэгээ миний ээж тэр үнэн ба. Миний ээж намайг юу гэж өрөөдөг байсан бэ гэхээр том малгайтай том ноён болно гэж дандаа өрөөдөг байсан гэж. Ямар гоё. Тэр хоёрын маань хувьд хүүгээ юу гэж өрөөдөг. Наполеон Бонапартын түүхийг уншиж байхдаа гардаг ш тэ. Францын ирээдүйн алдартай хүмүүс босоороо гэж юм дуулдаг. Тэгэнгүүт тэр чинь нөгөө хүүхд тийм би Францын алдартай хүн болох ёстой гэдэг юм суучж байгаа байхгүй. Яг гэхдээ энэ бол би зүгээр юу гэж ойлгож байгаа вэ? Тэр хүүхэн болох багасаа гэдэг яг тэр үед л хүнд юуг нь суулгаж өгөнд тэрүүгээрээ хүн төлөвшдөг баг. Тэгэхээр бид тэр бол бас хүүг аль болох тэгж дууддаг тий. Өглөө босоход нь одоо нөгөө за босоорой гэхээс илүүтэйгээр за дэлхийн алдартай хүмүүс босоорой гэх тэгнэ. Тэгэхээр манай хүүхд айгу дуртай. Одоо тэрэндээ тэгээд нөгөө тэгж босгоо магадгүй өөрт нь нэг юм өөртөө итгэлийн илүү нэмэгдүүлэх ч юм уу ядаж нэг 0.5%-аар ч юм уу ингэ нэмэгдэж байгаа гэж итгэдэг бид хоёр өөрсдөө. Тэгээд нэг юм гоё үгнүүдийг л хүүтэй амар хэлхийг болдсон ш. Тэгээд яг тэрнээс болоод тэр юм уу манай хүү бас юм одоо бусдад аягүй урам өгдөг. Одоо нөгөө ээж та их гоё харагдчих шүү. Миний ээж үзэсгэлэнтэй шүү. Аавгаа хослол өмсөнгөд аавтаа хослолтойгоо үнэхээр гоё харагддаг шүү. Миний аавстай гоё залуу шүү гэл ингээд нэг юм аягүй тийм тэгээд хүүгээсээ тийм үг сонсчингууд бид чинь бүр илүү ингээл тэг хүүхдийн төлөө юу хийж болох вэ гэл аягүй өөрсдөө дайчилж байгаа ш. Тэгээд эргээд энийг бас нөгөө хүүтэй бид хоёр яг тэр зүйлийг ингээд хилээд ойлгуулад гэр бүлийн харилцаа маань бас тиймэрхүү байгаад байгаа учраас хүүхд маань бусдад бас нэг үг хэлэхдээ ийм шүү тийм шүү гэж бас магтаж чаддсан болов уу гэж бодоод байдаг. Жишээ нь сая бид нар Европ руу гүрж улсад манай хүү маань бас улсын тэмцээнд яваад ирсэн. Баяр хүргэе та. Өөд хүүхдийн амжилтуудад гэр бүлийн баяр шиг байх. Бид тэр өөрсдийнхөө амжилт одоо юу гэдгийг өмнөхтэй тэр цаг хугацаанд авсан юмдаас илүү бүр хөөрч баярлж тэрийг авдаг. Ямар тэмцээн байсан? Би бол мэдээг юм. World Rising Stars гэдэг одоо дэлхийн одоо тийм ирээдүйд авиаснууд гэх юм уу да тийм авиаснуудын шоуд одоо бүжиг, жүжиг тэгэл энэ модель гэдэг. Манай хүү болохоор моделийн төрөл одоо ээжийнхаа залгамжаалаг аваад гэх юм уу да тий. Бусуудынхаа бас нандин дурсамжийг бас эргээд өргөлчлөө тий. Тэгэд анхны болзоо ч юм уу анх одоо ингээд нэг романтик үеуд байдаг шүү дээ. Тэр үеийг ингээд эргээд дурсахад ямар дурсамжууд их орж ирж байна. Миний ерөөсөө мартдаггүй зүйл болохоор манай одоо яг битээр ингээд үерхэж эхлээд тэр цагаас ингээд ажил нэг ойрхон байсан. Тэгээ манай гэр бас ажилтай ойрхон байсан учраас ер нь өдөр цайны цагаараа заавал ирдэг. Тэгээ цайны цагаараа ирээл эрэхтэй ингээд надад заавал нэг цэцэг ямар нэг тийм хөрхөн өөрийг нэг юм дурсах ямар нэг юм заавал үлдээчээд явдаг. Тэгэл би тэрэг чи ингээд өдөржингөө хараад өгсөндөө гэж баярлалаа. Тэгээ эмэгтэй хүн чинь нэг тийм юмд амар юм гоё сэтгэл юм гэж гоё уяг болж байгаа шүү дээ. Тэгээд би ерөөсөө тэрийг мартдаггүй. Тэгэл надад янз янзын багла бодолтой цэцгүүд өгөөл. Тэгээ өөрөө заримдаа болохоор би энийг өөрөө боссон шүү хараа гэл өгөөл. Ингээд нөгөө аюух цэцэг бэлгэнд авдаг байсан юм байна. Ер нь бол нэг юм одоо нөгөө өдөр алганы миний нөгөө урам зориг надад өгж байгаа тэр нөгөө эмэгтэй хүн шүү гэдгийг маань илүү их мэдрүүлсэн тэр зүйлүүд бол тэр цэцэгнүүд гоё бэлэг те нэг мэдгүй жижигхэн ганцхан жишээ санаа бариад ороод ирэхэд ч гэсэн нөгөө зориулж өгж байгаа гэдэг юм чи өөрөө амар үнцэнтэй. Тэгээ тэр зүйл надад ерөөсөө одоо ч гэсэн мартагддаггүй. Тэгээ манай хүн наваа цэцгэн дуртайг бас аягүй сайн мэднэ. Тэгээ бидний урилгыг хүлээж авсанд маш их баярлалаа. Тэгээ хоёрын маань амьдралын хэм маяг энэ соёлыг хараад олон гэр бүлүүд урам зориг аваа. Дээрээс бас үлгэр жишээ аваасай тийм ээ. Дамдамаа үр хүүхдтэйгээ одоо бидний харилцахаар дамдамаа залуу гэр бүлүүд их алддаг шүү. Тэгэхээр яг даруй хүүхдтэйгээ яаж харилцах хэрэгтэй гэдэг хүүхдийг ээж аавын ерөөл хүүхдэд ямар бид нар ч гэсэн одоо ээж аавынхаа ерөөлөөр өнөөдрийн хүртэл бидний одоо хүмүүжил тэгээ өнөөдрийн хүртэл явж байгаа энэ нь бол ээж аавын бүтээл шүү дээ. Тэгэхээр маш үлгэр жишээ авсан сайхан хосуутайгаа ярилцахад үнэхээр таатай байлаа. Тэгээ бидний яриа бас дуусаагүй байгаа. Хэдүүлээ манай эхний хэсэгт оролцсон хосуутайгаа хамтдаа амьдралын үн цэний талаар хамтдаа сайхан ярилцах болно. Ингээд тонгоодохгүй эргээд олцгаая. Сваровски гигийн Валентины баяр зориулан бэлэгтэй худалдаагаа эхэллээ. Хайртай түндээ зориулах хамгийн нандин бэлгээ Сваровскиос. Дидиш үзүүлж байна. Адал явдалт кино. Хүүхдийн кино. HBO HD. HBO Kids. HBO Family. HBO Signature. Киносугуудыг бүгдийг 10,000 төгрөгөөр идэвхжүүлээрэй. Хойморт тань гэрэлтэн. Дидиш. Game of Thrones-ийг Дидишээс 2 дугаар бүлэг. Дидишийн
бүх хэрэглэгчдэд үнгүй. Үлэмж өгцгийг нүсэн сараар сунгаад шинэ хүлээн авахч төхөөрөмжөө үнгүй аваарай. Дидиш. Нэвтрүүлэгтээ хамтран ажиллагч Brand Media. Хайрын хүч нэвтрүүлэгтээ эргэн тавтай морд үзэгчтэй Гигийн хайрын Валентины өдөр нэвтрүүлгийн маань 2 дахь дугаар үзэгч та бүхэндээ хүрч байна. Одоо нэг юм гайхалтай үг гэдэг л дээ. Дуурдгүй охиг хонх биш, дуулаагүй дуу биш, илэрхийлэгдээгүй хайрыг хайр биш ээ гэж. Тэгэхээр та бүгдийн маань хувьд хайр гэдэг зүйлийг юугаар мэдэрдэг вэ чинь? Одоо гэр бүлийн нэг онцлог байгаа шүү дээ. Отгоо жишээ нь хайр гэдэг зүйлийг нөхрөөсөө нэг тийм зүйлээр мэдэрдэг. За яаж мэдэрч байна? Эсвэл анхаарал халамжаар уу? Эсвэл юугаар? Ер нь бол хайр гэдэг чинь өөрөө бас их сайхан шүү дээ, сайхан зүйл шүү дээ. Гэхдээ эхлээд ингэдэм юм шиг юм л да. Эцэгхийн хайр гэж аваад тэгэл эцэгхийн хайраасаа гараад хүнтэй нөгөө одоос хүнтэй суугаад нөхрийн хайр хадамжинд ороод нөхрийн хайр халамжнаас үр хүүхдийн хайр халамжинд л ингээд шилждэг юм шиг байна л да. Тэгээд амьдралын одоо голдрол маань яг нөхрийн маань халамжаасаа л илүү хайр халамжийг мэдэрдэг юм байна. Миний хувьд бол тийм ер нь харцнаасаа тийм ингээд тэгэл цаанаасаа л ингээд халамжлаад хайрлаад итгэр тэгэл хайртай гэх. Тийм болоод гэж бодчих. За миний хувьд болохоор миний ажиллаж байгаа салбар өөрөө бас маш хил амтай салбар гэж үздэг л дээ. Тэгээ яг хил амтай ерөнхийдөө бол бас нөгөө гэр бүл энэ дээр бас их чухал байр суурийг эзлэх хэрэгтэй. Тэгээ миний хувьд манай хүн надад маш их итгэл үзүүлдэг. Ер нь бол миний ажил, миний хийж байгаа зүйл, миний зорьсон зорилгод маш их итгэлтэйгээр надад урам зориг өгдөг учраас тэр нь намайг их хүч оруулж одоо нөгөө энэ хүний хайрыг яг илэрхийлэх тэр мэдрэмжийг надад илүү сайн өгдөм болоо гэж боддог. Тэгээд итгэлийн дараа хүндэтгэл явна. Тэгээ ер нь бол эмэгтэй хүнийг ямар байр суурьаар яаж хөндлөх ёстой тэр зүйлийг манай хүн айгүй джентльмен арга замаар илэрхийлж чаддаг. Тэгээд тийм учраас хайртай энэ дашрамда зөвшөөнийг ашиглаад баярлаа гэдэг чи. За тэгэхээр манай эмэгтэйчүүд маань жишээ нь отгоо хайр халамж гэдэг чинь энд одоо итгэл хүндэтгэл гэж тэгж байна. Манай нөхрүүдийн хувьд хайрыг одоо юугаар мэдэрч байна жишээ нь? Тэр нь манай өмч бол ер нь дандаа ярьж хүнд ингэж дандаа энерги цацчихэд. Тэгээ тэр ярьж байгаа тэр яриан дундаа би байж гэнэ гэдэгс би яг хэр хайрлаж байна, хэр халамжилж байна гэдэг л мэдэрнэ. Тэр найзуудаа яг мэдээж нөгөө намайг магтчихна гэдэг өмчөөс харах биш. Би болохоор яаж чаддаг вэхээр энэ хүндээ хувьд миний байр суурь яаж явж байна. Би өөрөө ерэн зөв явж байна гэдэг. Ер нь бол тэгэл найзуудаа юу гэж ярьж байна, хүн амд юу гэж ярьж байна тэндээс л сонсон шүү дээ. Хэрвээ жоон гомдолтой бол тэгсэн юм байна те. За дараа тэгэх юм байна гэж тэгэж л явж байгаа. Тэр бол над тийм мэдрэлт хайрлах та. За манай Бекиг маань миний хувьд бол дөрвөн зүйлийг л харддаг юм уу? Гэх юм уу хувийнхаа хувьд бол тийм хамгийн нэгдүгürt хүндэтгэл гэдэг зүйл бол хайранд хамгийн ихэнд бас явж байгаа хэрэгтэй. Тэр чинь эрх хүний хувьд бол ялангуяа хүндэтгэл ихнэр үнээсээ хүлээн гэдэг бол хамгийн чухал зүйл байдаг байх гэж боддог. Хоёрдугаарт бол мэдээж бас нэг итгэлцэл байгаа. Нэг нэгэндээ итгэх, найдах гэдэг бол хамгийн том чухал хүчин зүйлийн нэг. Гуравдугаарт нь бол мэдээж нөгөө нөхөрлөл гэдэг нэг юм чухал юм явж байна. Тий. Ягаад тэгэхээр яг л одоо хамгийн сайн найз, хамгийн дотны зөвлөгч тий, хамгийн одоо том шүүмжлэгч гэл одоо байж болох тэр бүхэл тэр зүйлүүд бол энэ дотор явж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ бол хамгийн чухал. Надад дөрөвт нь бол харилцан ойлголцол гэдэг энэ нэг зүйл байж ээж бас юм том дөрвөн баган шигэлэг их сайн тогтож өгдөг. Тэгээд энэ дөрвөөс аль нэг нь жоохон дутаад ирэхээр дөрөвний манай хэнийг хэлдгээр нөгөө хайр нь жоохон нэг тий одоо тийм дотор жоохон асуудал ороод яваад нэг үгүй юу гэдэг тэр хэмжүүр болж бас харагддаг байна. Тэр бас хосуудтайгаа ярилцж байгаа гэж ер нь оройдол нэг уулзаад байна гэж ярьжсэн шүү. Тэгэхээр хамгийн сүүлд яг хоёр биендээ зориулаад хизээ цаг зав гаргаж хамгийн сүүлд хизээ болзоонд явсан бай. Ер нь бол анх үерхчихэхэд ойр ойрхон болзоонд яваад заавалцах уу ингэж хийгээд гэр бүлтэй болоод тэгээд тэр хугацаа нэлээ ховордоод идэв юм шиг санагдана. Сая 2 хоног юм 3 хоног кино үзлээ. Гүчээр бүр хүүхдүүдээ бүр ингээд үзснээс баг ингээд юм болонгууд нэг манай өвчин 6 сартай ер нь л болцоолж өгөхгүй тэгэл гарах уу гэл нөгөө хоёр чинь гомдлоолгаар би тэр үзвэрэн ингээд байдаг баг. Албаар оройны 11 цагийн үзээр авч байгаа. Маргааш хичээлтэй байгаа шүү дээ. Тэгээд албаар хүүхдүүдэд орхиж байгаа. Тэгээд албаар VIP-д үзэж байгаа. Тиймээс өөртөө заавал. Гүд айгүй хөөрхөн ингээд байгаа хаас гой мой орчин дээрээ л ингээл айлын хүүхдүүдэд аваад
Хүүхдээ аваад ирдэг байж. Ямар ч тийм романтик биш. Сан гаргаж байгаа хаа тэгээ манай үз чи уурлаа. Ганц удаач гэсэн хоёулахна баймаар ш тэгэл үт. За цагаал тэгж байгаа. Их хүмүүс цаанаас л тэгдэм шүү. Яг ингээд VIP-д орж суучаад ингээд яг ингээд VIP очиж хүүхдүүд байсан бол гээд хүүхдүүдтэй цуг үздэг гэж. Тэгэхээр чинь би ингээд хоёулахна л байцгаал та ингээд. Яг тэр сүүл яг тэгсэн байхгүй. Хамгийн сүүлийн болцоо шүү дээ. Тэрч та сая манай хүний төрсөн үедээ сайхан болж өнгөрсөн 1 сард. 1 сарын сүүлээр болдог. Эдэн талдын 24-нд болдог. Миний 26-нд шүү дээ. Тэгээд дараа жил хамт юм. Гурван хамт юм. Тэгээд энэ жил яг ихнэртэй бодон. Ер нь бол өмнөх жилүүдэд ингээл яг найз нөхдөд хуурал ингээл тэмдэглэждэг байсан л та. Гэхдээ яг нөгөө ийм спешиал цаг гэх юм уу тусгай тийм цаг нэгэндээ гарах гэдэг талаас нь зорж жагаад бүр яг нэг зүрхнийхээ эдгэн найзуудтай энэ жил гол юм хэлээч. Юу хэлээ. Тэгээд тэгээ нөгөө ихнэртэй анхудаа зориулж дуулж өгч байгаа юм л да. Амтаа. Хамгийн гол бэлгэн тэр байсан гэх юм уу да. Гэтэ ер нь их анхал бид гэрэлж яхаас л дотроо ер нь боддог байсан. Ихнэртэй нэг чаддгийн мараа нэг ганц ингээд нэг хоёр дуулаад өгчихсэй гэл бодоод байсан. Хөөлөлгүй яах вэ? Тэр нууц шиг ямар дуу байсан бэ чинь нэрээ? Elvis Presley Can't Help Falling in Love with You. Тийм одоо яг утгацлж орчуулах юм бол дурлаад ханахгүй байна гэсэн санаа. Нөгөө талаас бол би өөрийгөө одоо захирч чадахгүй чам дурлаж байгаа гэсэн санаа шүү дээ. Амьдралын яг нэг тийм хүнд хэцүү үеийг хамтдаа туулна гэдээ бас гэр бүлийн нэг одоо хайрын хүчийн нэг шалгуур гэж бид нэрлээд байгаа хөө. Ер нь амьдралдаа тэр хайрын хүчийг шалгаад бие бинийгээ давж ойлгоод давж туулж исэн амьдралын тийм сургамж болсон тийм дурсамжуудаас юм уу ойлгож ухаарсан тэр үнцэнтэй зүйлүүдээс бид нартай бас хуваалцаач гэж хүсмээр байна. Миний хувьд л одоо ч түүнэр мөнөртэй ч юм уу захитай. Тэгэхээр яг нэг би бинтэй танилцаад шохооргоол тий. Яг нэг эмэгтэй хүн талаас ингээ хайрлаад ингээ эхний 4 жил бол яг тэгэж явд юм шүү. Тэгээд ингээд яг тэр их чсэн би өөр юм дээр судалгаан дээр чсэн харчихсан. Яг 4-5 дахь жилүүд дээр асуудын оронд яг асуудал үүсч эхэлдэг. Тэр нь яаж нэхэр мэдээж хүн гэдэг байгалаасаа уйдамтгай юмтай. Уйдаж эхэлдэг. Тэгэхээр яг тэр цаг хугацаанд дээрээс яг хайр мөн үү гэдэг босоод авч эхэлт юм байна л да. Тэгээд тэрийг болохоор хүмүүс хайр нь хөрчлөө гэж болдог. Тэр бол зөв шохоорол байсан. Тэгэхээр нэг 4-5 жилийн дараагаас яг тэр хүнд хэцүү үе давж чадах юм бол тэрний цааш амьдрал яг л болж болд юм шүү. Тэрнээс өмнө бол зүгээр яг бай хоорондоо ингээд зөгцөөд ингээд явчихулдаг тийм. Тэгэхээр тэрийг даваасай л гэж хүсдэг шүү. Тэрийг тэгээ залуучдаа за чи 4 жил төвчсөн 5 жил болсон уу? За одоо тэгвэл та хоёр яг эхэлж байгаа. Гэж хэлж яхад яг хоорондоо ингэж ийн гэдэг байхгүй. Яг тэгж л байсан бид тээр. Миний л туулсан зам тийм чинь тэрийг л дүүнэртэй хэлж байгаа шүү. Яг ингэж байгаа. За тэгвэл яг наад чи одоо 1 жил юм 2 жил үргэлжлэн тэрийг даваад гарчаараа тэгсний дараа даяраа хамтран амьдрах гэр бүл хайр дурлал гэж яриараа одоо л гүшүүлээд байдаг шүү. Тийм санал нэг яг ер нь эхний нэг 3-4 жилийн хугацаа бол эхний 2 жил бол их тийм романтик үе юм шиг байна. Ер нь их тийм гоё тий хөвөөд нөгөө одоо шинэ хин дээрээ сонирхон гэдэг шиг тий. Одоо эхний 1 жил мэл бол ерөөс ингээд цаг хугацаа мэддэхгүй шүү дээ тэр чинь. Яаж ч өнгөрөөд байгаа мэддэхгүй тэгэл явчихдаг. Ер нь 3 дахь жилээс бол айл нэг хүн л учраас төгс хүн гэж бол хороо дээр байхгүй тэгэл зэссэн гэж ярьдаг хүмүүсээ. Янз бүрийн дутагдaltaй талууд нь гарч ирнэ. Зэсэн цухуу энэ хүн чинь 2 жил ингээ нууж ирсэн юм өмс нь гарч ирдэ шүү дээ муур шиг тий. Яг тэр юм гараад ирэх үед нөгөө жинхэнэ сорилт шалгуурал эхэлж байгаа юм л да. Тэгэл за одоо жишээн дээр дутагдал алдаатай зүйлийн хүлээмжшүүр чадахгүй юу? Эсвэл тэрэнд өөрөө зохицохгүй юу гэдэг ч юм уу тий. Үндсэндээ бол 5 жилийн дараагаас ихэд бол яг тэр хооронд ч бол 5 жилд бол бас тийм бага хугацаа бол биш. Яг бие бинийгээ таньж мэдэх дахиад цаашгаа 50 жил хамт байх юм уу? 60 жил хамт байж чадахгүй юу гэдгийг тэр суур шалгуур нь бол яг үнэхээр тэр ихний 4-5 жилийн хугацаанд бол яг явчихдаг юм шүү. Одоо гэр бүл болгол одоо заримдаа бас 2 хүн 2 ондоо ертөнц амьдарч байгаа учраас маргалдах, биенийг гомдох тохиолдлууд гарна л да. Тэгэхээр та хэд маань биенийхээ түлхүүрийг олсон гомдосныхаа дараа. Одоо миний ихнэр миний нөхөр тэгэхээр нэг гомдлон тайлагдд юм аа. Тийм. Тэр түлхүүрүүдээс хаваалцаач. Сүүлийн үед нөгөө нэг тийм фейсбુકт гарцсан байсан нөгөө ямар ч эмэгтэй хатуу нөгөө ингэж уралсан эмэгтэй хүнийг тэрэлт номхолно гэдэг шиг тий. Тэрнтэй адилхан би чинь бас аамаа гэдэг намайг тэрчхээр ингэ Эйгүү ерөөхдөө би үл ер нь уурлахаараа манаа за миний хайр тайвшир гэл ингээл тэрчингүүд гэж байгаа л тэгэл тайвширчдаг шүү дээ. Манаа ярихгүй бол тэр гомдлоо хийлж
надад одоо муугаар хэлэх юм гомдлоо бүтэн тайлахгүй бол тий. Чиний буруу шүү гэж надад хэл ойлгуулахгүй. Заавал буруу бодож иж тэгээд. Заавал буруу бодож дуусгал ёстой байдаг тий. Тэгж чад бүр дараагаар нь бол харин ингээд миний буруу байсан гэдэг бүр дараа нь хэлдэг байхгүй. За Бекигийн гэрэл. Түлхүүр хэрэг. Манай төлхүүр дүүлдгээр манай эхнэр байдаг байна. За одоо тэгэл ер нь одоо нөгөө манай нэг тийм ярилцах гэдэг юм амар чухалчилдаг. Хоёул ярилцсан хараа. Чи яг урд суугаад хоёул ярилцсан. Би ч нэчээчээс авчаал та иггүй мөггүй заа юу маа юу энэ төр гэл ингээд энэ түнтгнэл ингээд явна штэ. Би бас нэг тийм ер нь бол ийм амглан ааштай хүн талтай байхгүй яг нөхөртэй бол тэрийг амар гаргана штэ. Одоо миний хамгийн итгэд найддаг хүн учраас те. Тэгээд тэр утгаараа одоо нөгөө намайг ингээд ирэхээр манай за ярилцаатах хоёул нэг яг 50 ярилцаатах чи нэг эрүүл ухаанаар бодоодохтой чи ингээд ихтэй гэдэг надад ингээд шаардлага тавьж эхэлдэг. Тэнгүүд надад бол би зүйлүүд аягүй тэрэнд нь автдаг болчиход байгаа шин. Өө за тэгээд яарэ би аягүй буруу ингээд олон дүр үзүүлж чаддаг гэж боддог байхгүй юу. Тэгээ одоо ер нь бол яг тэр маргааны нөхцөл байдалд бол ийм над зүгээр яг одоо би арай хошноор тайлбарлаад хэлсэн юм. Нэг амар юм 3-7 хот луу болж хуурж байгаа юм шиг ингээл. Тэгэл галаар тургаад ингээс алчих гал дэргүүч тий. Тэнгууч тэгэл хөөх юм нөгөө хөсөөг жижиг бамбагаа дуулгаа усэл ингээл байрал гэдэг жижиг юм байна. Луутаал үзээд байгаа юм шиг санагддаг байхгүй юу. Тэр том лууч юу нэгэл бяцх шиг хэрэг юм одоо юу яж юу ч байдаг тий. Тэгж байгаа л яг тэр нөгөө мэлхийг үнсгээр гүнж болдог шиг тэгээд нөгөөх нь нөгөө баатар нүц тарсаар бол нөгөө луу буцаагаад буулгаж ирж. А нөгөө л юм зараа шиг өргөс гараад ирэхэд өргөсөйн гэж илсээр байгаа л тэгэл зүлгүүрцээ тий байхгүй болоо. Тэгвэл бол ер нь маргаанд ялгч байхгүй. Тэг ингээл маргалдаал ирэхээр л нэгнийхээ дээр гарах ч юм уу эсвэл барьцсан ялангуяа өнгөөсээр зүгээр хүмүүс ярьдаг шүү дээ. Чи тэгж явах би яхаар ингэ чи тэгээ өстэй би тэгвэл ингээс тэгэл барьцаад ирэхээр л бүр биш болоо юм шүү. Тэгэхээр яг нэг тал нь бол буулт хийдэг тийм тусмаа ер нь миний бодлоор зүгээр эрэгтэй хүн гэдэг чинь нэг юм байглаасаа ер нь одоо үүд чинь ноён нуруу те нэг юм эмэгтэй хүнтэй хайцууд арай нэг юм ууж алсыг харах тийм чадвар эрэгтэй хүн болгонд байдаг учраас тэрийг л тэр үед ашиглаж явах хэрэгтэй гэж байна. Тэгэхээр илүү ууж тайван хандаад Тэр хасуудаа баярлалаа бид бас маш гоё сэдвүүдээр ярилцж байна. Тэгээд хэсгийн зор хэдүүл бас хамтдаа нэг хөгжөөн тоглоом тоглоод эргээд бас ярилцлага үргэлжлүүлээ тий. Зүр цэцэг, хоёр дахь нь ертөнцийн 3 дахь нь киноны тавар байгаа. Тэгээд энэ төрсийг хараад таах хэрэгтэй байгаа шүү. За амжилт хүсье. Зөөр үг нь юу вэ гэдгийг таах тий. За амжилт хүсье. Хэлэх юм уу? Зөөр үг тий. Муу дагуул могоо орлох юм болоо. Сайныг дагуул сарныг хэлэх юм болоо. Одоо энэ дүрснүүд нь нэг утга санааг илэрхийлж байгаа. Нэг дүрсэн юм уу? Тий. Тэгэд нийлээд нэг зүр цэцэг бол. Ер нь бол монголчуудын нэлээд мэддэг тийм ойрхон зүр цэцэгнүүд байгаа. Урдл нь болохоор зэрэг нэг нь хөвш нэг нь хүүхдэл юм байна л да тий. Нэг нь хүүхдийг хараад төр болно гэсэн. Хөвшүүнийг юу лээ? Шин чи юу шээ? Энэ за инээж уцдаг. За харах биш болчихноо. Зүрс өгшилж. Хүүхэд уйлаад төрхөлөө. Уйлсаар мал биш ээ. Тэр майсаар. Юу ирчэндээ ч одоо юу вэ? Айлгана. Тий. Үхэхээр айлгаж уйлахаараа. Юу за хэдэрэ үхэхээр айлгана. Хүүхэд уйлахаар айлгана. За эндээс сүүлийн эможи чинь ингээд толгой ирүүлээд байгаа байхгүй. За чөтгөр хараад их нэ юу юм болоо гэдэг. Яг нөгөө ижил утгал юм байна. За ер нь бол багийн гэрэл ихтүүлээд жижиг хараа айлгана. Орцгоо бас төгсгөлөөнийс болохоор 2 багтаа 0.5 0.5 оноо өгч. За дараагийнх нь. За хоёр дахь зүрцэг. За яг саяных шиг тааш. Хүн хэлээр мал хэлээр. За тийм. За Бекигийн гэрвэл 1.5 оноо. Зэрэг хэлсэн л дээ. За яг төрүүлээ хэлсэн. Тий. За дараагийнх нь ертөнцийн 3. Энд бүгд хоорондоо дэлхийд цэцгээр дүүрэн далаа баян газар үнцээр баян. Тий нөгөө баян гэдэг. Тий. За ертөнцийн 3 баян байна тийм ээ. Дэлхийд үнцээр баян газар үнсээр баян. Тэнгэр одоор баян. Далаа усаар баян тийм л. За яа нэ ингээд зэрэг хийдэд тахарч байна. Чи уусаа яг тийм харагдчих л ойлгомжтой тийм. Ойлгомжтой. За 0.5-аар ахаад өглөө шүү. За Бекигийн гэр бол 2 оноо. За ганц сэлмийн гэр бол 1 оноо авлаа. За дараагийнх нь кино тавар. Алт өргөө. За баяр өргөе. Алтан өргөө байна. Хайруулагч юм уу? 2 оноо авлаа. За өнөөний харьцаа тэнцсэн байгаа шүү. Энэ дараагийнх нь.
Энэ дээдл нь юу юм бэ? Хайрын Монгол кино юм уу? Монгол кино, орчин үеийн кино. Зарим нэг хүмүүс баг илүү ойрхон байж магадгүй. Монгол кино яа юм? Татно. Сард дурлсан юу вэ? Тэнгэр дурлсан сар. Юу вэ? Тэнгэр дурлсан сар. Дэлхийд дурлсан сар. Дэлхийд дурлсан сар. За эндээ санааг нь. Санааг нь аваад. За. За яг 2.5 оноотой. За одоо энэ хамгийн сүүлийн. За одоо хайнаа агалах нь шүү дээ. Тий, хайнаа агалах. 2.5 оноотой. Энэ ч нөгөө нэг ороолон тэр бошгүй үлгэр. Ядуугийн зовлоо. Энэ аим шиг кино юм уу? Үгүй юу? Инээдмийн кино. Инээдмийн кино. Тэр одоо юу юм бэ? Нэг тийм. Тайлна аягүй сонирхолтой тайллаа. За эндээс ялагч тодрын шүү. Энэ үстэй. Хүүхэн. Энэ Монгол кино тийм. Уртынх нь эмэгтэй хүн тэгээд Ээжэнд байсан. За баяр хүргэе. Тийм. Ээж ирсэн ээж харагдахгүй байна. Хоёроо хийсэн. Бүр манай отгоогийн маань тоглосон кино шүү дээ. За Бекигийн гэрүүл баяр хүргэе. Кино таамартын хүн байхаар буруу байна. Амжилттай оролцлаа. Тэгээд асуудаас өнөөдрийн нэвтрүүлгийн урилгыг хүлээж авсанд маш их баярлалаа. Тэгээд нэвтрүүлгийн уламжлалаас хамгийн сүүлийнхээ асуултыг оролцогчдаас хосуудаасаа бас асуу. Тэгээд ер нь бол нэвтрүүлэг маань гэр бүлд залуу хосуудад зориулсан. Тэгээд тэдэнд илүү амьдралын үнцэнд гэр бүлийн үнцнийг ойлгуулах зорилготой мэдээж гаднаас нөгөө хүний амьдралыг гаднаас нь харуул бүх зүйл сайхан харагддаг гэдэг шиг дотор мэдээж тэр айл зовлон жаргал бүх зүйл ээлжилдэг. Тэр ч утгаараа ер нь хайр яаж хүчрхэг болдгийг, хайрыг яаж илүү хүчрхэг болгож авч явах ёстой байдгиймээ гэсэн үнтээс одоо зөвлөгөө бас магадгүй залуу үеийнхэнтэй ч юм уу те өгөөсэй гэж хүсээд хамгийн сүүлийнхээ асуултыг энэ асуултаар төгсгөж байгаа юм. Мэдгүй тэгээд хүн чинь нөгөө мэдж байгаа өөрийнхөө амьдралыг ярьж штэ. Тэгээ би бол мэдээж энэ бол бидний хувьд өөрсдийн баримтлагыг зарчим хүн болгонд бүх юм таарах алба гэдэг тийм. Тэгээд би бол ер нь надад бол төвчээр нэг байх шиг байгаа да. Тэгээд ялангуяа эр хүнд бол нэг тийм юу байх хэрэгтэй, нэг хэмжээ хязгаар хил байх хэрэгтэй. Юуг би хийх вэ, юуг би хийхгүй. Би гэр бүлдээ яаж хандах вэ? Эхнэр эмэгтэй хүнд яаж хандах вэ гэдэг. Тэр хэмжээ хязгаараа ямар ч өөртөө нэг тогтоочод тэрний ёс зүйн хэмжээ байж болно те. Хайрын хэмжээ байж болно. Яг тэндээсээ гажихгүй, тэрнээсээ илүү гарахгүй байж ивэл тэгээд явна. Тэрнээс яг хүн байглаараа байгаад ингэх юм бол хүн одоо гэр бүл гэж байгаад яах юм те. Тэгэхээр тодорхой хэмжээний төвчээр хэрэгтэй болно. Хэмжээ хязгаар хэрэгтэй болно. Тэр орон зайдаа л өөрөө яг чөлөөтэй сайхан тоглоод эрхчлөөтэй байж байвал тэгэл хайр илүү гоё болт юм болоод. Хайрыг хүчрхэг байх гэдэг дээр бол би бол ер нь яг миний хувийн бодол бол их сайн нөхрөл чаддаг байх хэрэгтэй гэж бодож байгаа. Хамгийн сайн найз нь байж, хамгийн тэр ирээгээр итгэлийн дааж, сэтгэлийг нь бас их ойлгож хүнддэг их тэр нөхөрлөл олон жилийн тэр нөхөрлөл гэдэг чинь одоо бид нар ерөнхийдөө хүний юу гэдэг өдөрт жирийн амьдралаас харагддаг шүү дээ. Олон 10 жил найзлж байгаа найз нар байдаг шүү дээ. Тэрийн үүн дээр яага найз гэдэг нэр амьдралын найз гэдэг чинь нөхөрлөл дээрээ суурилж байгаа. Тэгэхээр хайрын дотор ч гэсэн тэр нөхөрлөл гэдэг зүйл бол заавал байж иж тэгжээж тэр маань хамт тэр олон 10 жилийг бас туулж явах хэрэгтэй байх л гэж ингэж л ерөнхийдөө ойлгож байна. Тэгээд өдөр болгоно л хайрыгаа одоо ямарваа нэгэн байдлаар хүчрхэг болгохын төлөө өдөр би бол жишээ нь их нэртэй өдөр болгон шинээр л дурлалдаг гэж өөрийгөө бол зүгээр хувьдаа бол тэгж ойлгодог. Шинээр шинэ өглөө эхэлж байгаа шинэ дурлал явж байгаа гэсэн байдлаар хандаад тэгж ил ханддаг. Тэмчээс хайр гэдэг зүйл бол эцэж хуучирдгүй хүн төрлөختний ер нь энэ цаг хугацаанд нуулардгүй хамгийн хүчрхэг мөн чанар нь хайр юм болов гэж бодож. Бусад бүх юм бол тэгэл хэмжээ хязгаартай шүү дээ. Тэгжэл бодож байна даа. Маш гоё зүйлэл, маш гоё тайлбар бас байлаа. Тэр нарийнхан жимээр ерөөсөн нэг л хүн багтах боломжтой. Тэгэхээр эхнэр нөхөр хоёр бол ерөөсөн нэг хүн юм аа гэж. Тэгжээж тэр нарийнхан замаар хамтдаа явна. Тэр яг нэмжлэг нэг санаа болохоор юу найз нартай их ярьдаг л да. Одоо ялангуяа маань залуучууд, эрэгтэйчүүдэд бас хандаж хэлэх дуртай юм да. Би өөрөө жоохон феминист талдаа үзэлтэй. Эрэгтэй эмэгтэй хүн тэгш гэдэг. Өөрөөр хэлбэл эмэгтэйчүүдийн тэгш хэрхий жоохон дэмждэг талдаа гэх юм уу. Болохдоо айгаагүй хэрнэ. Байхтай айгаад байгаа маш олон залуучууд гарч ирээд байгаа. Тэгээд тэрнээс сууж өрх толгоолсон эмэгтэйчүүд бол ганц үе ээжүүд. Манай Монгол эмэгтэйчүүд бол маш хүчрхэг. Тэгтээ харамсалтай эргээд нүн сөрөг тал нь бол ингээд өрх толгоолсон яг бэлэг бүтэн хайраар үлгээд өсөөгөө хүүхдүүд бол энэ нийгэмд чинь бүр бүхлүүд нэг үе бий болж эхэлж шít. Энэ бол үнэхээр юм бас санаа зовоох
асуудал бол мөнгө гэж байна. Тэгээд энэний нэг шалтгаан бол одоо манай залуучууд эр хүн шиг л байхгүй бол эмэгтэй хүн таныг эр хүн шиг байлгаж чадахгүй шүү дээ. Тэгэхээр нэвтрүүлгийн урилгыг хүлээж авсан хоёр хосуудтай маш их баярлалаа. Өнөөдөр гэгэн хайрын өдөр тэгээд энэ өдрийг бас гайхамшигтай мартагдахааргүй маш олон гоё сюрприз дүүрэн тэмдэглээрээ тэгээд мэдээж хайрыг бол өдөр болгон илэрхийлж явах хэрэгтэй. Тэгээд гэр бүлд нь хөөрхөн хүүхдүүдэд нь ажиргал хамгийн сайн сайхныг хүсье. Тэгээд манай нэвтрүүлгийн хамт олноос танай гэр бүлийн зурагтай зөвхөн танай гэр бүл зориулсан ийм амтад мерсиг бэлдэж байна. За баярлалаа. Энэ юу яах юм байна? Эдгээргүй ч гэлаад шүү дээ. Энд ч одоо байж гэж. Бараг хадгалсан байна. Энэ нэг хүн дутуу байна манай тийм. Харин нэг хүний толгойг одоо хийх. За баярлалаа. За ингээд бидний урилгыг хүлээж авсан та нартай маш их баярлалаа. Тэгээд би юу хэлэх дуртай гэхээр гэр бүлд мэдээж хайр гэдэг бол хамгийн чухал үнцэнтэй зүйл. Гэхдээ хайраас дутхааргүй зүйл бол итгэл бас байдаг. Тийм учраас хосууд маань биеиндээ үргэлж дандаа итгэдэг байгаараа биеиндээ үргэлж дандаа найддаг байгаараа. Баярлалаа. Хүний амьдралын хамгийн эцсийн зогсоол гэр бүл гэдэг. Тэгээ хайрын хүч нэвтрүүлгийн маань зорилго бас энэ. Тэгээд өнөөдөр бидний урилгыг хүлээж авсан хосуудаа баярлалаа. Тэгээ яг одоо цэгэрдэгтэй үзэж байгаа үзэгчтэй бас гэгэн хайрын өдрийн мэндийг хүргэе. Бид 6-гийн зүгээс баяртай үзэгчтэй. Баярлалаа. Орчлон дээр тэднийг хайрлаж амьдрнаа. Чи бол хүн хайрын хүч хүний амьдраа. Чи бол хүн хайрын хүч хүний амьдраа. Чи бол хүн хайрын хүч хүний амьдрал. Олон зүүнийг дамжсан уламжлалт альс чимсгийн имчилгээг орчин үеийн технологитой хөсөөлөн танд зориуллаа. Өөрийнхөө төлөө өдөрт нэгийг. Game of Thrones-ийг дидшээс 2-р бүлэг дидшийн бүх хэрэглэгчдэд үнгүй. Энэ муухай амьдтайгтэй. Энэ мамууг эмч болоосаа гэж ээж нь хүсэж байгаа гэсэн. Харин энэ аваргыг нисгэгч болно гэж аав нь ярьсан. Эд бол ирээдүйн жолооч, багш, банкир, уурхайчин, сансрын нисгэгч, рок дуучин. Үлгийтэй монголчууд өсч том болоод эх орноо нуруундаа өрнө. Таны гар дээр эх орны маань ирээдүй өсч торнож байна. Инхри үрсээ эрүүл чирэг сайн хүн болгож өсгөөрэй. Сваровски гигэн Валентины баяр зориулан бэлэгтэй худалдаагаа эхэллээ. Хайртай түндээ зориулах хамгийн нандин бэлгээ Сваровскиос. Дидшийн уламж өгцгийг 9